Орон мэндийг хүргээ үзэгчдээ ладлизээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж шинэхэн дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Мэдээ хэлж байна. За Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын дэргэдэх иргэний танхим болон үйлдвэрлэл технологийн парк хамтран үйлдвэрлэл технологийн паркийн эргэцүүн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад санал авах сэдвт нээлттэй хэлэлцүүлгийг өнөөдөр зохион байгууллаа. За хэлэлцүүлэгт уулуурхай хүнд үйлдвэрийн яамны төлөөл болон аймгийн удирдлагууд үйлдвэр технологийн паркийн дарга болон үйлдвэр технологийн паркийн нэгж байгууллагууд болох 12 аж ахуйн нэгж байгууллагууд оролцсон юм а. Улсын хурлаас үйлдвэрлэл технологийн паркийн эргэцүүн үндсийг тодорхойлж үйлдвэрлэл технологийн парк байгуулах түүний удирдлага, үйл ажиллагаа, хяналтын тогтолцоотой холбогдсон харилцааг зохицуулах зорилгоор үйлдвэр технологийн паркийн эргэцүүн байдлын тухай хуулийг 2009 онд баталсан байдаг. За Дархан аймгийн үйлдвэр технологийн парк нь төмөрлөг, Эконоос, Дархан Минч зэрэг 12 үйлдвэр байгууллагатай хамтран ажиллах гэрээ байгуулан ажиллаж байгаа тухай үйлдвэр технологийн паркийг гүйцэтгэх захирал цэнцэр мэдэгдсэн юм а. Үйлдвэр технологийн паркийн эргэцүүн байдлын тухай хууль 2009 онд батлагдсан юм лээ. Тэгээ энэс хойш одоо Монгол улсын хөгжлийн чиг хандлага, үзэл баримтлал, олон улсын одоо хөгжил өөр шатанд очсон байгаа учраас энэтэй уялдуулаад энэ хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулах ийм зайлшгүй шаардлага гарч ирсэн байгаа. Зарим зүйл заатуудыг өөрчлөх, шинээр одоо зүйл заалтуудыг нэмэх, ялангуяа одоо инновацийн чиглэлийг дэмжих, шинэ техник технологиудыг нутагшуулах юм чиглэлийн ажлуудад онцгой анхаарал хандуулж, энэ чиглэлийн төрийн анхаарлыг хандуулах чиглэлээр өнөөдрийн байдлаар үйлдвэр технологийн паркийн эргэцүүн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлууд яригдж байгаа. Уулуурхай яам дээр энэ ажлын хэсэг байгуулагдсан. Энэ ажлын хэсгүүд өчигдөр байгаа нурт өнөөдөр Дархуул аймагт энэ үйлдвэр технологийн паркт нэмэлт өөрчлөлт оруулах асуудлуудаар хэлэлцүүлгүүдийг зохион байгуулж байна. За уг хуулийн дагуу Дархан үйлдвэр технологийн паркийг 2011 оны Дархуул аймгийн 74 дугаар тогтоолоор иргэдийн төлөөлөгчдийн хурал 60% хувьцаа, аймгийн засгийн хамгаалалтын 40% хувьцаа эзэмшигч орон нутгийн өмчөд компаниг байгуулсан бөгөөд хүнд болон хөнгөн үйлдвэр сургалт эрдэм шинжилгээ жижиг дунд үйлдвэрлэл гэсэн 3 бүсийг тогтоосон байна. Үйлдвэр технологийн паркийг хөгжүүлэх бодлогыг бичиг баримтуудыг тус хуультай уялдуулан дахин боловсруулах зөрчлийг арилгах үйлдвэрлэлийн паркийн харьяа байгууллагуудын татврын хөнгөлөлтөнд хамруулах эргэцүүн орчныг сайжруулах хамгийн гол үйлдвэрлэл технологийн паркийн тусгай зөвшөөрөл болон сунгах хугацааг 10 жил болгон нэмэгдүүлэх зэрэг шаардлагын улмаас үйлдвэр технологийн паркийн эргэцүүн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай хэмээн уулуурхай хүнд үйлдвэрийн яамнаас үзэж байгаа юм байна. Бусад шинэ төвүүдийг бол одоо шинийг хэрэглэсэн олон арга ажлуудыг хийж исэн. Үйлдвэр технологийн паркийг төгшүүлж одоо эдийн засгаа өндөр хөгжүүлж чадсан Солонгос одоо толгойн бүдэн Германстын одоо эрдэмтдийг Дархан аймагт авчирч зөвлөгөө хийж уг зөвлөгөөнөөс одоо Дархан аймагт үйлдвэр технологийн паркийг төгшүүлэхэд анхаарах ёстой үнцэг концепт бид тодорхойлж авах нэгжийг одоо тасралтгүй орон нутгийн төсвөөс одоо байлгаж ажиллууллаа. Одоо тооцоо судалгаанууд энэ төр бүрэн бүтэн хийгдэж ер нь Дархан аймаг бол төмөрлөгийн үйлдвэрээ болон ганцхан орох байдлын тэрлийн үйлдвэрүүд одоо үдээж хогдсон ийм одоо салбарыг илүү хөгжүүлж үнийгээ дагсан жижиг боловсруулах үйлдвэрүүдийг одоо үйлдвэр технологийн паркийн гишүүн болгож ингэж одоо хөгжүүлвэл Дарханы эдийн засгийн одоо чадварт нэмэн өртөг гэсэн бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэх бололцоотой гэсэн үндсэн концепцийг гаргасан. За тэгээд энийг бий болгохын тулд энд орж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад тодорхой дэмжлэгийг нь бол одоо тодорхойгүй зөвхөн одоо чөлөөлнө, дэмжинэ гэсэн боловч яг одоо бодиттой юм байхгүй. Ингээд байхгүй орон нутг нь өөрөө энийгээ урагшлуулах гэхээр төсвийн орлогоо бүрдүүлдэг нөгөө татваруудаас тухайн аж ахуйн нэгжүүд нь чөлөөлжөхөөр орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлт байхгүй болчиход байна. Тийм учраас орон нутаг энэ хууль заасан хөнгөлтүүдийг нөгөө гишүүн аж ахуйн нэгжүүн байгууллагатай бие даагаад эрх мэдлийнхаа өрөөнд хөнгөлтөө үзүүлж чадахгүй байна. Тийм учраас одоо энэ хуулийн төлөө өөрчлөлт оруулаад байгаа. Бидний өгж байгаа гол санал бол юу гэхээр орон нутаг хуулийн хэмжээнд байгаа эрх мэдлээ хэрэгжүүлээд орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлтийн дутууг нь бол одоо нөхөөс татаас хэлбэрээр ингээд өгчдөг. Тэгхийн бол энд хөнгөлтийг эдлэхээр хөрөнгө оруулагч нар шинээр үүсгэн байгуулж байгаа аж ахуйн нэгжүүд бол Дархан Эрдэнэтэд одоо тэр хөнгөлтүүдийг татварын бөгөөд хураамж юуны татварын хөнгөлтүүдийг эдлэхээр тийм ээ ингэж одоо төвлөрлийг бий болгохоор ингэж тооц бид бол яг ингээд хөнгөлтөөд энд одоо Дарханд энэ хуулийн одоо хэрэгжилтийг хангаж энэ хуулийн одоо
нөхцөл болцоонуудыг ашиглахаар, боломжийг ашиглахаар ирж байгаа аж ахуйн нэгжүүдийг бол 3 бүсэд хуваагаад өнөөдрийг хүртэл газраа одоо хадгалаад байж байна. Тэ аж үйлдвэр, хүнд үйлдвэрийнх нь бол үйлдвэрийнхээ орионд, за аж үйлдвэрийнх нь бол одоо бидний энэ 15 дуурайгийн хойд хонгор сумын нутаг дэвсгэр дээр гих мэтлэнгээр газраа хадгалаад ингээд одоо явж байна. Цаашид бол ер нь бол Тархан уул аймаг төдийгүй ер нь Монгол улсын хөгжил бол энэ үйлдвэр технологийн парк тэрнийг төрөлжүүлсэн хэлбэрээр ингэж хөгжих юм бол эдийн засаг энэ бол илүү түлхүү хөгжил хурдцтай хөрөнгө оруулалтууд бол тодорхой салбар руугаа бол чиглэгдсэн төрийн одоо зохицуултыг хийсэн ч гэсэн одоо бүрэн болцоотой ийм учраас Тархан бол энэ дээр ач холбогдол өгж байна. За мөн удирдлагын байгууллагын эрх хэмжээг нэмэгдүүлэх үүднээс нэгж байгууллагуудад газар эзэмшүүлэх эрхийг олгох, санхүүжилтийн их усрыг бий болгох зэргээр эрх зүйн орчин бүрдүүлэхээр зорин ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Онцгой байдлын ерөнхий газрын даргын тушаалаар баталсан гамшигаас хамгаалах бэлэн байдлын үзлэг шалгалт зохион байгуулах үнэлэх журам ажлын хүрээнд за тус сургалтанд өнөөдөр хүнс хөдөө аж ахуйн газрын мал эмнэлэг үржлийн засгийн хамт олон хамрагдсан байна. Онцгой байдлын газрын 2017 оны үйл ажиллагааны төлөвлөгөөг хэрэгжүүлэх, гамшигаас хамгаалах алба мэрэгжлийн ангийн бэлтгэл бэлэн байдлыг үнэлж дүгнэх, гамшигаас хамгаалах мэдлэг дадлыгыг олгох ур чадварыг дээшлүүлэх зорилгоор уг ажлыг зохион байгуулж байгаа юм. За энэхүү үзлэг шалгалтаар гамшигаас хамгаалах төлөвлөгөөний хэрэгжилт, гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дохио дамжуулах хэрэгслийн бэлэн байдлын зэргүүдэд шилжих чадвар, гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд зориулагдсан техник хэрэгслийн нөхөн хангалт, ашиглалтын хангалтын байдал, үнэлгээ өгөх, хүч хэрэгслийн бэлэн байдал, үр гүйцэтгэх чадварыг дээшлүүлэх талаар хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаанд үнэлэлт өгөх юм байна. За ингэснээр болцошгүй осол гэмтэл хийгээд мал амтны халдварт өвчнийг хугацаа алдалгүй зогсож чадхад түлхэц болно гэж үзэж байгаа юм. Энэ бол Тархан аймгийн ард иргэдэд малын янз бүрийн гоц халдварт өвчин гарсан үед хариу үйлдэл үзүүлэхэд мэрэгжлийн дагуу цугласан мэрэгжлийн анги байгаа. Энэ усуд өнөөдөр 3-аас дээш хувийн бэлтгэл 3 хоног, тэрнээс дээш олон хоногоор үүрэг гүйцэтгэх чадамжтай гэсэн бэлэн байлыг өнөөдөр бас бид нар засгийн газрын тогтоодын түвшинд шалгаж үнэлж байна. Энэ дүн бол аймгийн засаг дарга, шадар сайд, мөн онцгой байдлын ерхий газарт бол дүнэгдэж идэг. Энд бол Монгол Улсын засгийн газрын тогтоолоор гарцсан хувийн 3 хоногийн нөөц байгаа. Цаашид 3-аас илүү болох юм бол аймаг орон нутгийн нөөц боломжоос дэмжлэг үзүүлнэ хоол хүнсэн дээр. За цааш нь бол одоо олон хоногоор явах юм засгийн газрын түвшинд хүртэл одоо бэлэн байдал хангаж ажиллах учраас хувь усуд өөрийнхөө биеийн байдал бол эм тариа, хоол унд идэх боломжтой тийм ээ. Дулаан даарч хүрэхгүй байх хэвээр ариун цэврээ хангаж явах хэвээр гэсэн байдлаар заалттай энэ бол. Заалттай юм уу тэгэл эдгээр биелүүлж байгаа. Манайх бол одоо аймгийн хэмжээнд хүнс хөдөө аж ахуйн алба гэж ярьдаг гамшиг хэллэгээр 35 хүний бүрэлдэхүүнтэй дотроо 3 бүлэгтэй мал эмнэлгийн нарийн мэрэгжлийн хөтөлбөрийн бүлэг, ургал хамгааллын бүлэг, хариуцлага халдвар үйлчлэлтийн бүлэг гэсэн бүлэг байдаг. За энэ бүлэг бол өнөөдөр бүрэн бүрэлдэхүүнээр суулгарч байна. За хамгийн гол зорилго нь бол одоо тайван цагт биш гамшигын үед бол одоо манай хүнс хөдөө аж ахуйн алба ямар хэмжээнд ажиллах уу, бэлтгэл бэлэн байдал ямар байх уу гэдгийг бол одоо үзэж байгаа. Хамгийн гол нь одоо манай хөдөө аж ахуйн бүлэг дотроос бол хамгийн одоо зох байр суурь эзэлдэг бүлэг нь бол одоо манай мал эмнэлгийн нарийн мэрэгжлийн хөтөлбөрийн бүлэг. Энэ 35 хүний дотроос аваад үзэх юм бол 25 нь бол одоо манай энэ бүлэгт байдаг. За энэ бүлэг дотроо 3 хэсэгтэй халдварт хариуцлага халдварчдын хэсэг байна. Паразитын хэсэг байна, вирусны асуудлын хэсэг байна. Энэ зүгээр одоо энд гаргаж байгаа бол одоо яг хөө зүгээр 2 хариуцлагын машин юм. Бусад одоо нарийн ширээ юмуд бол одоо манай 2 төрлийн лаборатори байдаг. Онцлогооны лаборатори, ариун цэврийн лаборатори. За энд бол одоо нөгөө халдварт өвчнөд холбоотой онцлогоо шинжилгээний багц тоногдох хөрөмжид бол одоо бүгд дотроо байгаа. Энэхүү сургалтанд хүнс хөдөө аж ахуйн алба мэрэгжлийн ангийн алба хаагчид хамрагдаж байгаа бөгөөд сумдын алба хаагч мөн хамрагдаж байгаа юм. Аливаад бэлэн дадлах туршлагатай гээд хойш суух бас эрсдлийг тооцоолж түүнээс хэрхэн хялбар хийгээд хохирлгүй гарах вэ гэдгийг тооцоолох хэрэгтэй гинэ. Техник тоногдох хөрөмжөөр сайтар хангагдсан тус газрын хамт олон өнгөрсөн онд гарсан цэцэг өвчнөд тархалтыг 21 өдрийн хугацаанд бүрэн зогсоож чадсан байна. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. Дархуул аймгийн хэмжээнд өнгөрсөн онд 14,000 автомашин үзлэгт хамрагдсан бол өнөөдрийн байдлаар Дархуул аймагт 6,000 автомашин үзлэгт хамрагдсан байна. За татвар хураалттай холбогдуулан 6 дугаар сарын 1 хүртэл авто тээврийн төв уртгасан цагаар ажиллахаар болсон байна.
Тээврийн хэрэгслийн мөр бүтэн байдлыг хангах нь жолооч бүрийн үүрэг. Харин үүнийг баталгаажуулахын тулд жилийн турш авто тээврийн техникийн үзлэг хийгддэг. Манай аймгийн тухайд энэ жил техникийн онцлогоо өнгөрсөн 1-р сараас эхэлсэн. За өнгөрсөн жилийн хамрагдсан судалгаанаас үзэхэд энэ жил 14-өөс 15 мянган автомашин хамрагдах төлөвтэй. Харин өнөөдрийн байдлаар 6 мянга гаруй автомашин үзлэг онцлогоонд хамрагдсан байна. Авто тээврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татвар төлөлтөд холбогдуулан аймгийн салбарын захирамжийн дагуу авто тээврийн төвөнд 6-р сарын 1-ний өдрийг хүртэл уртцсан цагаар ажиллах болсон гинэ. За тодорхойлбол татвар хураалттай холбогдуулан өглөөний 8 цагаас оройн 20 цаг хүртэл ажиллах бөгөөд амралтын өдрүүд ч мөн ажиллахаар болсон байна. Авто тээврийн төвөнд Дархан уул аймаг дахь салбар нь 2016 онд нийт 14 мянган машиныг үзлэг онцлогоонд хамруулсан. Өнөөдрийн байдлаар 2017 оны 1 сарын 1-ээс 5 сарын 23-ны өдрийг хүртэл нийт 6724 тээврийн хэрэгсэл хамрагдаад байгаа. Түүнээс одоо үзлэг онцлогоонд тэнцээгүй 306 машин байна тээврийн хэрэгсэл. Өнөөдрийн байдлаар аймгийн засаг даргын захирамжийн дагуу 6 сарын 1-ний хүртэл одоо татвар хураахтай холбогдуулаад манай хурцсгсан цагаар ажиллана. 23-наас эхлээд өглөө 8-аас оройн 8 цаг, хагас бүтэн сайдэр мөн өглөө 8-аас оройн 8 цаг хүртэл ажиллах байгаа. Тэгэхээр хөдөлмөрчид үүнийг бидний ажлыг хүндэтгэж үзээд одоо тээврийн хэрэгслээ үзлэг онцлогоонд очир дугааргүй амралтын өдрөөрөө хамруулна. Тэгэхээр энэ Улаанбаатар цэргийн дугаартай автомашинууд манай Дархан аймагт орж болдго юм болоо. Ер нь зөвхөн хариаллын газар ордог юм болоо. Татвар төлдөг газраас орж болдго юм болоо. Болно. Ер нь бол хариаллын бус ямар ч одоо Монгол улсын хэмжээнд байгаа тээврийн хэрэгсэл хаан ч явж исэн үзлэг онцлогоонд бол явж байгаа газартаа хөдөлгөөнд оролцоод явж байгаа газартаа орж болно. Тий. Бүрэн бус тээврийн хэрэгсэлтэй одоо энэ жолооч нарт анхааруулах зүйлүүд юу вэ? Ихэвчлэн жолооч нар маань одоо тээврийн хэрэгслээр юун дээр анхаармаар вэ? Тий. Одоо манай жолооч нар тээврийн хэрэгсэлтэй болохоор одоо юу жолооны механизм тэгээ гол юм ч юм бол одоо жолооны механизм гэмтэлтэй байх юм бол их осолтой байдаг. Манайх ер нь бол хөдөлгөөний аюулгүй байдалд халыг бүгдийг үздэг. Тэгэхээр багажаар үздэг учраас ирж одоо хураамжаа төлөөд тэрэндээ таарсан үйлчлэгээ аваад хөдөлгөөндөө соёлтой оролцвол одоо өөрийнх нь одоо аюулгүй байдалд хэрэгтэй л гэж үзэж байна л да. Үн тариф бол энэ жил 1 сарын 17-оноос эхлээд засгийн газрын тогтоолтой тэгээд 2 дахин нэмэгдсэн байгаа. Суудлын машин 22 мянга, гачааны машин 33 мянга гихвчлэн. Тэгээ тэр нь манай дээр бол бүгд самбар дээр одоо нээлттэй байгаа. Ер нь бол үзлэг онцлогооны газар маань бүтэн жил ажиллаж байгаа учраас байнгын ажиллагаатай. Тийм учраас 12 сарын 31-ний гэтэл бүх машин хамрагдсан байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр яг хугацаагаараа гэрчлэгээндээ дарсан нөгөө үзлэг онцлогоо дарсан хугацаагаараа орж болно. За цагийг нь тулгаж очир дараал үүсгдэг Монгол уламжлалаас татгалзаж техникийн үзлэгт хамрагдах сар өдөртөө хамрагдаж автомашиныхаа бүрэн бүтэн байдлыг хангаж оролцохыг авто тээврийн төвөөс анхааруулж байлаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Хурдаа хасч амнасаа аврын өрөөнд дор эрүүл мэндийн газар замын цагдаагийн дасаг, улаан загалмаа хороо хамтран улсын тэргүүний од цэцэлбэр сургуулийн бага ангийн сурагчдад бага насны хүүхдийг зам тээврийн осолт гэмтлээс сэргийлэх сэдвт сургалт зохион байгууллаа. Энэхүү хурдаа хасч амнасаа аврын өрөөтэй 21 хоногийн аянд 5 сарын 8-наас үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. Эрүүл мэндийн газар замын цагдаагийн засаг улаан загалмай хороо хамтран бага насны хүүхдийг зам тээврийн осолт гэмтлээс сэргийлэх сургалтыг өмнө нь 9-р сургуулиар явуулсан бол өнөөдөр 2 дахь удаага улсын тэргүүний од цэцэлбэр сургуулийн бага ангийн сурагчдад зохион байгуулжээ. 2014-өөс 2016 оны судалгаагаар 2014 онд 10, 2015 онд 7, 2016 онд 17 хүүхэд зам тээврийн осолт өртөн амь насаа алдсан судалгаа байна. Зам тээврийн осолт өртөн амь насаа алдсан хүүхдийн тоо буурах гүйцэж байгаатай холбогдуулан айныг зохион байгуулж байгаа гэлээ. Өнөөдрийн зохиож байгаа үйл ажиллагаа маань бага насны хүүхдүүд зам тээврт одоо осолт их өртөөд байдаг. Ялангуяа манай Дархан уул аймаг маань зам тээврийн ослоор насарсан хүүхдийн тоо маань их байгаад байгаа. Тийм учраас зам тээврийн ослоос бага насны хүүхдийг хамгаалах зорилготойгоор өнөөдөр үйл ажиллагааг явуулж байгаа. Зам тээврийн одоо нөгөө дүрмтэй гарцаар хэрхэн зам хөндлөн гарах уу, зам хөндлөн гарахдаа ямар зөвөрм зүйлийг анхаарах уу гэдэг зүйл мэдлэгтэй болсноор зам хөндлөн гарах зам ослоос өөрсдийгөө хамгаалах тийм үйл ажиллагаа явуулж байгаа. Хурдаа хасч амь насаа аврын өрөөнд дор эрүүл мэндийн газар замын цагдаагийн тасаг хамтран зам тээврийн ослоос хэрхэн сэргийлэх талаар жолооч нарт болон ард иргэдэд сургалт явуулсан байна. Дархан уул аймагт зам тээврийн осолт өртөнөөс барсан хүүхдийн тоо их байгаа учраас бага насны хүүхдийг зам тээврийн осолт гэмтлээс хамгаалах зорилготойгоор өнөөдрийн сургалт зохион байгуулагдаж байгаа юм. Гарцаар хэрхэн гарах, зам хөндлөн гарахдаа ямар дүрм журмыг анхаарах талаар мэдлэгтэй болсон хүүхэд багчууд зам тээврийн ослоос өөрийгөө хамгаалж чадах нь тус болгож чиглэгдэж байгааг онцллоо. Эрүүл мэндийн газар улсын тэргүүний од цэцэлбэр сургуулийн нийт 180 сурагчид маань өнөөдрийн замын цагдаагийн
замын цагдаагийн гэмтэл ослоос өршсөн сэргийлэх, замын хөдөлгөөнд эрүүл аюулгүй зөв соёлтой оролцоход 180 сурагч маань өнөөдрийн сургалтанд хамрууллаа. Их үр дүнтэй маш сайн сургалт боллоо. Хүүхдүүд маань замын хөдөлгөөнд идэвхтэй зөв оролцох талаар мэдээллийг бол маш сайн авлаа гэж байна. За эсвэл полицийн аян маань маань сургуульд маш сайн хэрэгждэг. За өдөрт 9 ангиас 9 эцэг буюу давхарцсан цоогоор маань сургуулийн нийт эцэгчүүд маань ерөнхийдөө хамрагдсан, бүгд хамрагдчихад байна. За тэгэхээр эсвэл полицийг сургууль дээр ажилласан тухайн хүүхдүүд маань замын хөдөлгөөнд эрүүл ямар ч асал гэмтэлгүйгээр оролцоход бол маш үр дүнтэй байна л та. Ягаад гэхээр эцэгчүүдийн үүрэг оролцоо нэмэгдэж тухайн хүүхдүүд маань замын хөдөлгөөнд оролцоход эцэгчүүд маань зам хөндлөн гаргаж өгч хүүхдүүдийг замын асал гэмтлээс урьдчилан сэргийлэхэд бол маш үр дүнтэй ажил болж байгаа. Зам тээврийн ослоос урьдчилсан сэргийлэх замын хөдөлгөөнд зөв оролцох сургалтанд тус сургуулийн 180 гаруй хүүхэд хамрагдаж замын хөдөлгөөнд хэрхэн зөв оролцох мэдээлэл авч үр дүнгээ өгсөн сайхан сургалт болсон сургуулийн удирдлагууд талархалтай байлаа. Наван гэр цагаан шугамны тухай заасан миний ойлгосон зүйл бол гацаар гарахдаа машин зогсож гэрэлэн дөхөөг сайн харна. Хоёр тийшээ сайн харж гараа өндөр өргөж машины хөдөлгөөнийг сайн сонсно. Жалгаж ахнартаа андаж та нар баг хэмжээгээр согтуурах ундаага хийлээрэй гэж хэлмээр байна. Зам хөндлөн яаж зохистой гарах уу гэдэг талаар ярьж өгсөн. Зам гартаа ер нь зам хөндлөн гарахтаа гарцыг заавал харж нөгөө золооч нэрийг бүрэн зогссон байна уу, гэрлэн дахиад бүрэн ассан байна уу гэдгийг харах ёстой. Явган зорчиг зам хөндлөн гарахдаа гарцаар гарах, автомашинууд бүрэн зогссон эсгийг сайтар харан зам хөндлөн гарах талаар сурсан хэмээн сурагчид ярьж байлаа. Үүнээс үзэхэд энэ хүү сургалт нь үр дүнгээ өгсөн нь харагдаж байна. Орон нутагт авсан мэдээ сурвалжлаганд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөө олон улсад өрнөсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давс гэмэлтгснээр хүргэж байна. Eu converso agora com Сан Паулийн хотын гудамждах хар тамхины захыг устгасан байна. Олон жилийн турш нундаг коконы борлуулалт хэрэглээ чөлөөтэй байсан Сан Паулийн хотын төвд хар тамхи хууль бусаар худалдсан хэрэгээр 40 орчим хүнийг баривчсан байна. Баривчлах тусгай ажиллагаанд 500 орчим цагдаагийн албаагчид оролцсон юм. Уурлаж бухимдсан хар тамхины донтогсод гудамжинд байсан автомашинуудыг эвдэж сүйтгэн дэлгүүрүүдийг тонон дээр өмдөж байсан гэн Сан Паулийн хотын дарга баруун төвийн үзэлт Жо Дари хэлэхдээ уг ажиллагаа нь Караколандия буюу Каркланд гэдгээр сайн мэддэг хар тамхины зах дээр их захгүй байдлыг төгсгөл болгосон гэж дурдсан байна. Харин шүүмжлэгчдийн үзэж байгаагаар уг ажиллагаа нь үүссэн ажиллагааг хотын өөр бусад дүүрэг рүү шилжүүлэхээс цаашгүй гэж мэдэгдсэн байна. Сүүлийн 10 жилийн турш хар тамхины ил задгаа зах болоод байсан Луусын галт тэрэгний буудлын ойролцоох барилгуудыг буулгаж гудамжнуудыг дахин төлөвлөж товчуулна гэж хотын дарга энэ үеэр мэдэгдсэн байна. Харин Сан Паулийн хотын захирагч Жералда Алкмини хэлснээр сэргээн засах төвүүдэд хар тамхинаас хамааралтай болсон хүмүүсийг эмчилгэхэд зориулан 3000 ор гаргаад байгаа гэж дурдсан байна. Өмнө Сан Паулийн хотын даргаар ажиллаж байсан зүүнний үзэлт Фернандо Хадад цагдаагийн хүч хэрэглэхгүйгээр хар тамхинд донтолтыг эмчлэх хөтөлбөр гаргаад байсан юм а. Гэвч олон хүн үүнд дургуутсаж Бразилийн хамгийн том хотын ихэнх оршин суугчдын хувьд очихын аргагүй газар болоод байсан Каркландыг цэгцлэх талаар ямар нэг зүйл хийх хэрэгтэй гэж шаардж байгаамаа. 1976 оны Apple нэг компьютерийг 110,000 еврогоор зарсан байна. Германы Кили хотод болсон дуудлага худалдаагаар Америкийн Apple корпорацийн анхны бүтээгдэхүүнийг нэг болох Apple нэг компьютерийг 110,000 еврогоор зарсан байна. Энэ тухай Брикер дуудлага худалдааны компани албан ёсоор мэдэгдсэн байна. Энэ нь Apple компаниг хамтран үүсгэн байгуулагч Стив Возниакийн хувийн хэрэглээнд зориулан бүтээж 1976 онд Паул Альтогийн гар хийцэн компьютерийн клубт танилцуулсан компьютер юм а. Apple нэгийн үнэ нь $666.66 байсан ба нийтдээ 200 орчим ширхгийг өгсөрсөн байна. Тэдгээр компьютероос дэлхийд дээр одоогийн байдлаар 8 нь ажиллаж байгаа. Ихэнх үедээ Apple нэг компьютерын дэлгэц болон корпусгүй байжээ. Өгсөрөхөд зориулагдсан иж бүрдэл хэлбэрээр зарагдаж байсан сонирхогчдын бусад компьютеруудаас ялгаатай гэвэл Apple нэг нь 30 орчим бичил схем бүхий өгсөрлөлтийн хавтан дээр бүрэн өгсөрөгдсөн байсан учраас түүнийг анхны суурин компьютер гэж үздэг юм а.
тухайн үед иж бүрэн суурин компьютертай болохын тулд нэмэлтээр корпус тижээлийн их үүсвэр гар дэлгэцийг худалдаа авах ёстой байжээ. Өмнө нь Кийлэнд иймэрхүү төрлийн 2 төхөөрөмжийг зарж байсан юм а. 2013 онд Apple-ний компьютер 516,000 еврогийн үнд хүрч рекорд тогтоож байсан билээ. Уг компьютер дээр Wozniak гарын үсгээ зурсан юм. 2012 оны намар өөр нэгэн төхөөрөмжийг дуудлах худалдаанд оруулж 490,000 еврогоор борлуулж байсан юм а. Стивена Джобса и до сих пор функционирует. За дэлхийн дулаараас Антарктидыг ногоон болгож байна. Цаг уурын өөрчлөлт улам бүр бодиттой үзэгдэл болж байна. Сүүлийн 50 жилийн хугацаанд Антарктид төвд хөвд ургаж дарагдсан нэмэгцээр байгааг сүүлийн үеийн судалгаагаар эрдэмтэд тогтоосон байна. За Антарктид төвд ирээдүйд илүү ногоон болох төлөвтэй байна. Уг судалгааны дүнг энэ 7 хоногийн ихээр биологийн шинжилгээ ухааны салбарын биологийн сэтгүүлд нийтсэн байна. Судалгааг Их Британий Exeter их сургуулийн судлаач Matthew Emsbury удирдан явуулсан байна. За Антарктидын хойд хэсгийг заалс бүглүү онгон зэлүүд газар гэж бодож магадгүй, харин судалгаагаар цаг уурын өөрчлөлтийн нөлөө нь тэнд аль хэдийн хүрээд байгаа бөгөөд твийн бусад хэсгийг бодвол илүү хурдан дулаарч байгаа гэж мэдэгдсэн байна. Судалгааны баг сүүлийн 150 жилийн мэдээллийг харьцуулж үзсний үндсэндээ сүүлийн 50 жилд хөвдний дархаз нэмэгдсэн болохыг тогтоосон байна. За энэ нь Антарктидын экологийн тогтолцоог өөрчилж, Арктикт ажиглагдаж буй өөрчлөлтүүдтэй адил үзэгдэх боломж магадгүй юм а. Америк нэгдсэн улсын далай тэнгис агаар мандас судлалын үндэсний төвийн мэдээллээр өнгөрсөн сард Арктикийн мөсөн бүрхүүл нь урд өмнө нь байгаагүй хамгийн бага хэмжээнд хүрч багассан бол Антарктид твд ч мөн адил ийм үзэгдэл болсон байна. Шинэ Зеландын эрдэмтэд газар дор халуун усны асар их нөөц байгааг илрүүлсэн байна. Шинэ Зеландын өмнөд арал дахь Australian үндэсний цэцэрлэг түрээлэнгийн нутаг дэвсгэрт шинэ төхөөрөмж суйрлуулах ажлыг гүйцэтгэж байсан сейсмологчид санамсаргүйгээр нэгэн чухал нээлт хийсэн байна. Шинэ төхөөрөмжөнд тохиргоо хийх явцад харьцангуй бага гүнд Цельсийн 100 градусын хэмтэй их хэмжээний халуун усны нөөц байгааг олж илрүүлсэн байна. За энэ ус нь өндөр даралтанд байдаг учраас ууршдаггүй юм а. Шинэ Зеландын эрдэмтдийн нээлтийн талаар натур сэтгүүлд бичсэн байна. За Альфи хагарлын дагуу орших оройнуудад хийсэн удаа дараагийн судалгаагаар арлын дор асар их хэмжээний халуун усны нөөц орж байгааг илрүүлжээ. За ус хэдий ч нэ их гүнд байна, төдий ч нэ усны халууны хэм өндөр байдаг. Дэлхий дээр ойролцоогоор 3 км-ийн гүнд Цельсийн 100 градусын халуун устай газар цөөнгүй байдаг билээ. За Альфи хагарлын доорх усны хэм 630 м-ийн гүнд 100 градуст хүрч байгаа гэлээ. Газрын доорх халуун усны нөөц нь гол төлөв галтуулнаас холгүй байдаг бол энэ тохиолдолд ойр хавьд галтуул байхгүй гэж судалгаанд оролцогчдын нэг Викториагийн их сургуулийн профессор мэдэгдсэн байна. За тэрээр усны илэрсэн нөөцийг эрчим хүчний гидротермал их үүсвэр болгон ашиглах ихээхэн боломж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрсөн боловч энэ усыг хэрхэн ашиглах, энэ нь газар хөдлөх эрсдлийг нэмэгдүүлэх хүнэлтийн эсхийг тогтоохын тулд наривчсан судалгаа явуулах шаардлагатай гэдгийг энэ үеэр онцлон дурдсан байна. Дэлхийд дахин дүрнсэн мэдээллийг үзэгч та бүхэндээ толилуулан хүргэлээ. За өргөжлүүлэн Дархуул аймгийн цаг агарын мэдээллийг уламжлахад 2017 оны 5 дугаар сарын 23-ны 20 цагаас 5 дугаар сарын 24-ний 20 цаг хүртэлх цаг агарын уртчилсан мэдээ. Дархуул аймгийн нутгаар солигдмал үйлтэй бороо орохгүй салхи баруун хойноос 4-9 м/сек, агарын температур шөнөдөө 9-11 градус дулаан, за өдөртөө 28-аас 33 градус дулаан байна. За өргөжлүүлэн 21 аймгийн цаг агарын мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэндээ толилуулан хүргэж байна.
Үзэгч та бүхэндээ цаг агаар мэдээлэл уламжлан хүргэлээ. Мэдээлэл хөтөлбөрийн ээлж дугаартаа хамтдаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш энэ цагта шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.